Америкийн Washington DC хотоос Билли мэдчилж байна. За тэгэхээр энэхүү дугаар манд бас онцлогтой. Яг тэгэхээр энэ дугаар дээр бид нэр англи хэл дээр бичигдсэн. Гэхдээ Монгол зохиогчийн нэгэн сонирхолтой номыг та бүхэндээ хүргэхээр бэлдсэн байгаа. Тэгэхээр манай аналог подкастын бас олон сонсогчтой бас энэ номыг уншиж өгөөч гэсэн хүсэлтүүд ирсэн. А тэгээд бас нэг найзаараа дамжуулаад тэр номын зохиогчтой нь холбогдож зөвшөөрөл авснараа энэхүү дугаард одоо зочин болж орж байгаа. Тэгэхээр бидний урилгыг хүлээн авч бас өөрийнхөө энэхүү бас гайхалтай номыг бид бүгэнтэй хамтдаа уншаад аналог подкаст дээр дамжуулж одоо сонсогчтойгоо хүргэж байгаад одоо нийт сонсогчдийн өмнөөс маш их баярлалаа гэж хэлмээр байна билээ. Зүгээрээ, тэгээ урьж оролцуулж байгаад маш их баярлалаа. Ерөөсөө анхны маань ном тэгээд англи хэл дээр бичигдсэн. Ямар ч өмнө нь одоо ном бичиж байгаагүй, бас Америк төрж өсөөгүй хүний хувьд бичсэн гэхэд ном маань бас Amazon дээр 7 хоног бестселлер болж чадсан баяртайгаа, бас маш их монгол хүмүүс дэмжсэн маш их баяртайгаа. Тэгээд миний номыг авч уншсан бүх хүмүүс маш их баярлалаа гэж хэлмээр байна. За тэгэхээр одоо та бүхэн бас одоо ялангуяа энэ талаар сонсоогүй сонсогчд манаас гайхаж магадгүй. Тэгэхээр энэ номын маань нэр бол Almost American гэсэн нэртэй ном байгаа. 2020 онд те. Тэгэхээр энэ жил 4 сард гараад сонсогчдынхоо гарт хүрсэн байгаа те. Чи гарангуйта шууд Amazon дээр номоо тавьсан гэсэн үг те. Тэгсэн. Яг 4 сарын 13-нд лайв болсон байгаа. Тэгээд гараад тэгээ Amazon өдөр өдрөөр бестселлерээ тодруулдаг. Тэр өдөртөө бас category дотроо яаж бестселлер болж ийн гэдгээс шалтгаалаад бестселлер болตก байгаа. За тэгэхээр тэр бас гайхалтай л да яг Монгол зохиогчийн ном манд тэр яа тэр дотроо те яг Билигийн өөрийнхөө амьдрал дээр үндэслэж бичсэн одоо энэ ном манд те гараад Amazon дээр бас нэгэн цахиур хагалж те бас нэг одоо тухайн үедээ бол яг immigration гэсэн одоо категорита те нэг номерт болж ихсэжсэн. Тэрийг би бол би өөрөө яг Amazon орж харж ирсэн юм л да. А тэгэхээр яг тэр маань нэгэн одоо бас үсгээд те олон сонсогчдоос бас энэ номыг аналог подкастер оруулаач гэсэн байгаа. Тэгэхээр энийг бид нөр өөрсдөө уншихтаа бас яг зохиогчтой нь хамтдаа уншаад сонсогчтойгоо хүргэж байгаа даа одоо маш их баяртай байна. Тэгэхээр энэ дээр бас би л чамаас нэг юм асуумаар байл та. Одоо яагаад энэ номыг одоо бичих болсон бэ? Яг энэний шалтгаан нь юу байсан бэ? За ерөнхийдөө болвол яг хуу би өөрөө нөгөө Монголд төрж өссөн. Тэгээд 19 дөнгөж хүрээл Америкт ирээд тэгээ одоо ерөнхийдөө 10 гаруй жил амьдарсан байна. Тэгээд ингээд амьдрах хугацаанда мэдээж тодорхой хэмжээнд Америкч нь тийм ээ. Тэгээд дараа нь яг Америкт байхдаа бол яг ингээд Америк гэж хүлэн зөвшөөрөгдөхгүй. Монголд очихороо ингээд найзуудтайгаа ч юм уу юм ярихаар өчиг ингээд бүр хитрхи Америкчсан байна гэдэг. Тэгэхээр тодорхой хэмжээний бас өөрөө өөрийгөө таних тийм ээ. За би ер нь яг би хэрвээ энэ одоо асуудалтай үүсэж байгаа бол дотоо зөрчилдөөнтэй болж байгаа бол бас начиг ингэж ажиллаж амьдарч байгаа зөндөө олон хүмүүс байгаа. Тэдгээрийн хүүхдүүд бас байгаа. Тэгэхээр бас олон хүмүүс ийм дотоо зөрчилдөөнтэй очирч байгаах гэдэг талаасаа би тэгээд ном бичсэн. Тэгээд бас нөгөө талаасаа бас Америкт одоо цагаачтын эсрэг маш олон одоо биелстэй үйл явдлууд болж байгаа учраас Америкт одоо цагаачтай өмөрөөд чих юм уу тийм ээ. Одоо цагаач хүн бол өөр өөрө бахархаарэ, хаанаас ирснээс ирснээрээ хин гэдгээрээ үргэл бахархаарэ гэсэн утгаар л бас бичсэн байгаа. Тэгэхээр энэ маань яг чиний өөрийн чинь санаа байсан гэсэн үг мөн үү? Тэгэхээр ерөөсөө би энэ амьдралынхаа яг энэ 10 жил одоо амьдралдаа тохиолдсон зүйлсээр ингээм ном бичиж гэдэг нь. Тийм, яг тийм. Ерөнхийдөө л одоо бас шинээр ирж байгаа цагаачд юм уу? Өөр заавал Америкт гэлгүй бас өөр газар амьдарч байгаа хүмүүсийн урам зориг маягаар л би нэг өөрийнхөө тухай гэхээсээ илүү бас бусад хүмүүсийн тухай ч гэсэн оролцуулсан тийм ном бичих юмсан гэдэг айгүй удаан бодож явсан л та. Тэгээд мэдээж залуу хүн учраас өөрийнхөө тухай ном бичих гэхээр нөгөө бас одоо яг тийм их материал авахгүй гэх юм уу. Тэгээд ерөнхийдөө айгүй удаан бодож байгаа л за за бич бичээ гэл тэгээд бичээд эхэлсэн. Тэгээд яг бичиж явах явцдаа бол за за би өшөө илүү олон мэдээлэл оруулах хэрэгтэй байна. Янз янз юм оруулах хэрэгтэй байна гэл ингээд санаа төрүүл тэгсээр агаал ерөнхий санаа нь бол би өөр хамдраллаар бичээ. Тэгээд яг намаа бичиж явах явцдаа би энэ хүмүүсийн амьдралыг оролцуулах хэрэгтэй байна гэд тэгээд ингээд бичиж явсан байгаа.
За тэгээ бас нэг би ном одоо хоёлаа ном руу орохос өмнө бас нэг сонирхолтой асуулт асуумаар байна л да. Тэр мэдээж олон хүмүүс ингээд ном бичих сонирхолтой байдаг те. Гэхдээ тэр болгоно нь ингээд яг ном болоод хэвлэж гардаггүй. Тэгэхээр аливаа зохиогч номоо гаргахын тулд бас яг тийм publisher буюу те одоо яг номыг нь хүлэн зөвшөөрөөд хэвлэх тийм компани заавал болох хэвээр. Тэгэхээр энэ маань өөрөө бол ингээд бас маш одоо тийм амаргүй даваа. Тэгэхээр энэ даваг өөр чинь хувьд ялангуяа ингээд Америкт бас давж гараад те publisher буюу те номыг нь хэвлэх тийм аль биесны компани олоод спонсордуулад ингээд гарсан байл та. Тэгэхээр тэр бас процессээ жоохон сонсогчд маа тайлбарлаж өгч. Тэгэл яг хуу Georgetown-ы хажуудах дэрэгдэх гэх юм уу? Creators Program гэж програм байдаг. Тэр нь болохоор Georgetown-ы оюутнуудаа дэмжих тийм програм л та. Тэгээд хальт дэлгэрэнгүйгээр тайлбарлах юм бол тэр програм нь нэг осны одоо Georgetown-ы төгсөгчдийг одоо ямар нэгэн контентийг ингэж гаргах дэмжих тийм програм байсан. Тэгээд тэр програм нь хажуудаа New Degree Publishing буюу бас өөр нэгэн publishing компанитай. Тэгээд би ийм номныхаа ингээд хүсэлтийг гаргаад submit хийгээд тэрийг нь creator program уншаад тэгээд хүлээж аваад тэгээд одоо нэг осны approve хийгээд дараа нь тэрийгэ publisher руугаа явуулаад дараа нь тэрийг publisher ингээд review хийгээд бас тодорхой хэмжээний team process-ээр явсан байгаа. Бас засварууд орсон байх тий. Засварууд ерөнхийдөө бол орсон. Тэгтээ бас миний бодож исэн шиг тэгж их бол ороогүй. Тэгээд тэгэхээр мундаг бичсэн байсан ба штэ. Яг бас гол шалтгаан нь болохоор манай фиансе Америк хүн. Тэгээд айгуу бас их тусалсан мэдээж. Ягаад тэгэхээр одоо сүйт залуу гэсэн үг штэ фиансе чинь тий. Нуулгүй хэлэхэд бол мэдээж тэр хүний тусал зөндөө их байгаа. Би тэрийн номон дээрээ ч гэсэн илэн даланг одоо илтгсэн байгаа. Тийм. Тэгээд тийм Georgetown-ы хажуудах тийм програмаар ингээд шатлалтайгаар approved болоод тэгээд намаа гаргасан байгаа. Аа. За, за, за. Тэгэхээр гайхалтай бас яг үүндээ бас ингээд миний бодлохоор бас баг 10-аас бас илүүжэл те. Америкт ихэнх хугацаагаа Америкт л өнгөрөөсөн л та. Гэхдээ ерөөсөө ном бичин ч юм уу те. Тэр талаар ерөөсөө бодож байгаа юм байна. Гэхдээ JFC яг ингээд айгүй олон залуучуудад бас ингээд энэ маань уран болж байгаа гэж би бол одоо итгэж байна. Тэгэхээр үнэхээр бас гайхалтай Монгол хүн те ингээд яг өөрийнхөө амьдралын талаар ингээд гадаадын уншигчдад тэдний хил дээр нь ингээд номоо хэвлүүлээд ингээд гайхалтай явж байгаа. Одоо баяр хүргэе. Яна зөндөө их магтаад байх юм а. Баярлалаа. Чи магадгүй гэхдээ өөрөө нөгөө анзаарахгүй гэж магадгүй л те. Гэхдээ энэ ном чинь бас олон залуучуудад тийм одоо урам зориг болж байгаа болов уу гэж би ойлгож байгаа. За тэгээ ном руугаа деталь руугаа орохосоо өмнө ерөнхий вент тэтгчээ дурдъя. Үнэхээр одоо хүртэл манай ерөнхий вент тэтгчээр Denk Pharma маань ажилласаар байгаа. Тэгэхээр энэ хүртэл одоо энэ номын цагаан буй нэг номын их мэдлэгийг те бусад монголчуудаа хуваалцгаад бид нартай байнга хамтран ажиллаж байгаа Denk Pharma-да Unlock podcast-ийн зүгээс маш их баярласнаа. Байнга дахин илэрхийлмээр байна. За тэгээд эрүүл амьдралын хэв маягийг түг эцгээе. Эрүүл мэндэд чанарыг эрхэмлэгч podcast-ийн event тэтгэгч Denk Pharma. За тэгээд хоёлоо тэгээд ном руугаа орё те. За тэгэхээр ном маань одоо нийтдээ бол 14 бүлгээс бүрдэж байгаа. Тэгэхээр хоёлоо 14 бүлгээ бас ээлжлээд ярья. А гэхдээ бас хажуугаар нь Unlock podcast маань альва номыг ингээд ярихтаа бол яг бүлгээр нь хуваагаад ирдэг. Гэхдээ энэ удаа бид нэр зохиогчтойгоо нь ярьж байгаа учраас чи мэдээж зохиогчийн хувьд те хэрвээ дэлгэрүүлэх юм байвал дэлгэрүүлж болно те. Эсвэл зарим одоо бүлгийг нь алхсан ч юм уу тэр бол одоо мэдээж зохиогчийн өөрийнх нь ирэх. Тэгэхээр тий хоёлоо тэгэхээр энэ дээр гой харилцан яриа маягаар ингээд яриа явчих гэж бодчих. Аха за тэгэлгүй яах вэ? Ном маань ерөнхийдөө уншсан хүмүүс бол мэдж байгаа их жижигэн ном тийм ээ. Түрүүн хэлсэнчлэн хэдийгээр миний хувийн амьдралын тухай боловч би бас өөрөө залуу хүн учраас бас айхтар их бичээд авах юм бол байгаагүй. Тэгээд ерөнхийдөө та том ном гэхээсээ илүү маш товч бөгөөд тодорхой тийм ном бичгийг бол зорьсон байгаа. За чи нагийн аль одоо чи хэлмээр байна уу? Эсвэл хоёулаа чаплын нэгээсээ явчих. Чи эхний бүлэг. За би ер нь бол 90 оны хүүхэд байгаа. Тэгээд мэдээж 92 онд арчилсан хувьсгал гараад тийм ээ Монголын шилжилт хөдөлгөөн гэх юм уу та явагдчихсэн үед одоо өсөж тарьсан мэдээж
одоо социализм юм ясс гараад тэгээд юм ховор байхад бол өссөн тийм ээ. Гэхдээ яг мах сүнд бол очирлож үзээгүй ч гэсэн юм ховор байхад бол өссөн тийм хөөхтэй байгаа Монголд Улаанбаатар хотод. Тэгээд ерөнхийдөө би бас номондоо одоо яг тэр шилжилтийн үеийг бас ингээд айгуу дуртаад ингээд өнгөрдөг. Тэгээд мэдээж free market болоод Монгол ингээд одоо гэдэг нь баарууд, хотелуд ингээд нэгтгэхэд одоо миний хамгийн анх англи хэл дээр харж ирсэн үгнүүд бол bar, hotels тийм сайнуд байсан ингээд одоо хэрсэн байгаа. Тэгээд мэдээж би ээж аавынхаа гэр бүлийн тухай хальт дурддаг. Middle class family төрсэн тийм ээ. Тэгээд 13 дугаар хараад төрсэн гэсэн үг шүү дээ. Тийм. Яг л бусдын айлын хүүхдүүчийг. Тэгээд 13 дугаар хороолт Наран тул захын хажууд өссөн байдгийн. Тэгээд Орос Монголын хамт орсон 3 дугаар сургуульд сурсан. Тэгээд яг Орос хэлийг ол яаж сурсан тухайгаа бас хайлт дурдсан. Тийм. Тэгээд ерөнхийдөө бол бас энэ чаптер дээр бол яаж одоо би Монголд өсөөд ингээд явж байхдаа Америкийн соёл руу ингээд attracted одоо Америкийн соёл руу сонирхож эхэлсэн бэ гэдгийг бол ярьсан байдаг. Одоо жишээ нь бид нэр анх Terminator одоо киног үзчихсэн. Тэгэл Britney Spears, Backstreet Boys гэл ингээд бүр obsessed болсон тийм ээ. За тэгээд хөгжимд нь obsessed болоо байж байтал Friends гэх TV show гарч ирээ. UBS дээр гардаг байсан. Тэрийг дүүтэйгээ битээр хоёлаа ингээд бүр амар ингээд суугаал үздэг байсан. Тэгээ зарим жокууд энэ ойлгохгүй мөрчлээ ингээд хүмүүс энийхээр нь хамт инээ гэл те. Тэгэл яг л одоо миний бага насны яаж өссөн бэ гэдэг талаар л ингээд би ихний чаптертаар бол ерөөдөө ойлголт өгдөг байгаа. Тэгэхээр надад эндээс сонирхолтой нь юу санагдсан гэхээр яг нөгөө биднэрт айгүй ингээд ялангуяа монголчууд биднэрт яг тухайн үед 90-ад оны үед өссөн хүмүүс ойлгомжтой юм шиг мөртлөө. Гэхдээ чиний энэ номыг уншигчд болохоор дандаа гадаад хүмүүс те Монголыг мэдхгүй те Монголын тэр 90 оны шилжилтийг мэдхгүй хүмүүст чинь үнэхээр нүдэнд нь ингээд харагдтал ингээд гоё сонирхолтой бичсэн байлээ л да. Тэгэхээр тэр нь одоо нэгдүгээр тайгуу сонирхолтой санагдсан. Хоёрдугаар бас яг яалтчгүй би ч бас ингээд бид нэр ингээд яг Britney Spears, Backstreet Boys-ыг сонсож өсч байгаа тэ. Яг тэр нөгөө тухайн үед бол яг би Монголд мэддүүлсэн л да. Би өөрөө бүр ингээд Улаанбаатар төсөөг бүр хөдөөссөн болохоор нөгөө Friends гэд тэ. Яг би нөгөө Америкт коллежд очиод яг ингээд Friends гэдэг одоо тухайн үеийн TV олон нөгөө цуврал TV телевизийн одоо Улаангт кино тий энэ эдмийн кино тэрийг ингээд үзээд яг одоо Америк соёлыг гэх юм уу да илүү жоохон бодитоор ойлгож ирсэн тий. Тэгээ Америк нөгөө эдмийн кинонууд айгүй ойлгомжтой тий ингээд энийх одоо joke хилээд ч юм уу тий эдмтэм хилээд хизээ энийхийг ингээд өөрсдөө энийгээ хилээд өгдөг тий. Тийм тийм бид нар ч гэсэн ойлгоогүй мөрлөө дагаж ийнэ гэх юм тийм ээ тэгэл тээ. Харин тийм тийм. За тэгээд хоёрдугаар бүлэг маань Leaving the Nest буюу тийм ингээд үүрээ орхин одлоо гэсэн бүлэг байгаа. За тэгэхээр зохиогч маань тэгээд оо баг насныхаа талаар нэгдүгээр бүлэгтээ ярьж хагаад тэгээд хоёрдугаар бүлэгтээ оо Монголоос оо Америк руу явсан тэр замлаа оо ярьдаг байгаа тийм. За тэгэхээр энэ дээр бас өөрийнхөө яг ингээд хувийн амьдралдаа бас тохиолдож ирсэн амаргүй зүйлүүдийг бас оо нуулгүйгээр тий бас хувааж бичсэн нь бас надаа уншигчийн хувьд бас маш сонирхолтой санагдчихсан. Тэгэхээр тухайн үед бол яг 90-ад оны үед бол амьдрал үнэхээр хэцүү байсан. Энэ бол ганцхан оо танаа гэрт ч юм уу биш. Ингээд айлуулханд бол хэцүү, бараа хомстэй. Аав ээж нар ч гэсэн зарим нь ажилгүй болоод зарим нь оо аав нар одоо хариу удах ч юм уу тий. Тэгэхээр аав ээж чинь бас ингээд бас тийм оо гэр бүлийн асуудалтай байгаад те ингээд салж исэн оо түүхээ бас энэ номон дээр бас хуваалцсан тийм оо хүнд ингээд айгүй ойр байсан гэх юм уу та. За тэгээд Америк руу ингээд явах болоод мэдээж хүнд гадагшаа явах гэдэг бол бид оо ялангуяа тэр оо өсөж дэвжиж байгаа хүмүүсийн хувьд бид хүүхдүүдийн хувьд бол мэдээж маш гой зүйл те Америк гэдэг мундаг орн руу би явж сурах юм байна. Гэхдээ өвөөмэйгээ хамгийн хайртай хүмүүсээ бас өргөж авахуд тийм амар байгаагүй тий. Тэгэхээр яг тийм сэтгэлийн талаас тэр бүгд одоо деталлуудыг номон дээр бас оруулж өгсөн нь бас надад сонирхолтой санагдчихсан. За тэгээ хамгийн сүүлд нь чиний хамгийн хүндэлдэг байсан одоо өвөө чинь тий. Одоо яг ярихгүй байж байгаад яг онгоцны буудлын дээр ингээд чамаг яг явахд чинь ингээд одоо захих үгөө хэлдэг байгаа тий.
Тэгэхээр ингээд чи бол ингээд ганц Америк явж байгаа тийм Америк явж байгаад одоо чи шилбэл ганцаараа биш чи их орныхоо бас нэрийг ингээд өндөр дүргэж явах хэрэгтэй. Чамаар ингээд зөвхөн чамааг биш Монгол гэж харнаа тийм. Тийм учраас яг тэр бол одоо өвөө мань бурхан болоод удажна л та. Гэхдээ яг тэр ингээд яг надад хэлжсэн үе ингээд би яг айгүй санадаг байхгүй юу. За чамаг одоо хүмүүс зөвхөн төвшин билэг гэж харахгүй чамаг хүмүүс Монгол хөх гэж л харна. Тийм болохоор нэрээ сайн бодож яваараа миний хүү гэж надад хэлжсэн. Тэгээд яг ингээд миний хацар за дараа болохтаа баруун хацар дээр нь үнсээ гэж яг монголчууд ч гэдэг шүү дээ. Дараа болохтаа зүүн хацар дээр нь үнсээ гэдэг. Тэгээл яг ингээд хэлээд яг тэр салж исэн үеийг бол би яг одоолт маш их санаж явдаг. Тийм. Тийм ингээд ерөнхийдөө 2 дугаар chapter манд гэрийн ханда баяртай гэж хэлж байгаа тэр emotion би өөрөө ингээд биччихсэн л та. Тэгээл ном биччих явц бол айгүй сонирхолтой. Зарим хэсгээр нь би өөрөө уйлал одоо жишээ нь 6 дугаар chapter дээр очихоор би чамаг яриулах бол би өөрөө унших болгонтой уйлчих гадтайдаг. Тийм, тийм emotion-ыг ингэж гаргаж бичсэн chapter-ууд нь айгүй их хүмүүст хүрдэг юм байлээ. Би тэрийг бол одоо сурж байгаа, ойлгосон. Аа. Яг тийм шүү. За, 3 дугаар chapter маань бол ерөнхийдөө миний Америкт газардж байгаа тийм сэтгэллийг сэтгэлээр эхэлдэг. Тэгээд ерөнхийдөө ямар ч хүмүүс ингээл нөгөө Америк очих чинь ингээл амар их сайрад л амар ингээл аз жаргалтай ингээл онгоцон цуугаал. Тэгээд яг ингээл буугаад ирэх мөчид бол бас гинт юу хийлээ? Би юу хийж байж юм уу? Ягаад гэхээр бид нар чинь найз нөхдөд байхгүй одоо миний хувьд тийм ээ таньдаг хүн одоо баг байхгүй хамаатны хүн байхгүй тийм би 10 жил хамт сурч исэн охин дээрээ л очиж исэн тийм тэгээ ингээд бид хоёр уулзаад Анукатай уулзаад Анука ингээл яг онгоцны болдог welcome to America гэлтэг чинь би аль дотроо за би англиэр ойлгох болов англи хэл хурдан сурах болов ч юм уу дотроо айгүй олон юм асуултуудыг өөртөө ингээд асууцсан сандарцаа очиж байгаа шүү дээ. Тэгэл яг уу ингээл Анука welcome to America гэлтэг чинь би ойлгож байгаа дараа ингээд санаа амарч байгаагаар эхэлдэг. За тэгээд ерөнхийдөө очиод ингээл одоо би чинь нөгөө Friends-ийн TV show-г үзээд өссөн хүн чинь хэдийгээр би ингээл миний амьдрал яг тийм байхгүй гэж байгаа ч гэсэн айгүй тийм high expectation-тэй одоо өндөрөөр бодцоо тийм тэгцэн очисон чинь яг бодит байдал дээр бол яг л юм жижиг нэгэн өрөөнд тэгээ баркин одоо тавилгач байхгүй тий. Тэгэл нэг газар ингээл нэг юм гудас тавьцсан ингээл яг л тийм л одоо дүр зураг ингээд надад байсан одоо тийм газар л би яг очиж байсан. Тэгээд sorry намайг наги англи хэл хэрэгжүүлж болохгүй гэсэн болохоор би ингээд монгол үгээ бодох гээд айгүй гацаад. Тэгээд ерөнхийдөө ингээд яг бодит байдал одоо иммигрант хүмүүс Америкт ирэнгүүтэй л ингээд доорхно бүх ямыг ингээд олчдгоо маа гэдгийг л би бас тэрүүгээрээ харуулахыг хичээж байсан. За тэгээд мэдээж би өөрөө нөгөө нэг гадаа одоо юу гэдэг өөрөө бас яг би ажил хийж ирсэн гэж бол одоо legally хуулиар бол бас яг тэгэж хэлж болохгүй учраас би өөрийнхөө roommate-уудыг айгу яаж ажиллаж ирсэн hard working байсан гэдгийг ингээд илэрхийлж байгаа тийм ээ. Яг би өөрөө тэгсэн гэж бол хэлж болохгүй. Тэгээд би бас сурангаа ажил хийжсэн ч гэсэн. Тэгээд одоо би нэг ясны нэг талаасаа миний roommate-уд ямар busy, яасыг ажиллаж явасан мундаг сурч тийм ээ. Орой ажилласаа хэрэгжил ширээн дээрээ тасарч унтлаа хичээлээ хийгээл маргааш нь ингээл босоод хичээлдээ явж исэн гэдэг дүр зургийг л би харуулж байгаа. Тэгээд бас бид нарт маш их зүйлүүд ингээд байхгүй мөртлөө тийм одоо тавилгагүй ч юм уу арай л үлсэхгүй байгаа. Тэгтээ яг хөө ингэ тавилгагүй ингэ газар унтж байгаа гэсэндээ гурван охин маш их хүсэл мөрөлдөлтэй байсан тий. Америк цаашдаа сайхан амьдрна гэсэн тийм зорилготой бодолтой сургуулаа төгсөн ч юм уу сайхан ажилд орно гэдэг юм уу. Яг л хүн болгоны л хүсдэг тийм том мөрөлдөлтэй байсан гэдгийг одоо ингэ харуулсан тийм чатар байгаа. Аа. За тэгэхээр яг цагаач болоод те яг Америкт очиход ингээд хүн болгон одоо жишээлбэл Холливуудын кино шиг ингээд төсөөлөд өгдөг те. Тэгэхээр яг үндэ бодит амьдрал дээр бас ямар амаргүй байдаг те. Ямар их зардалтай байдаг. А тэр зардлыг тулахын тулд ингээд зөндөө ажиллах болдог. Хажуугаар нь суурна те. Тэгэхээр үнэхээр 24 цаг 7 өдөр те үнэхээр одоо идэх уухтаа те толгоо орогдох байртай байхын тулд маш их хөдөлмөрлөлтгийг энд одоо чиийсэн дээр гаргаж өгсөн байгаа. Тэгэхээр дараагийн одоо бүлэг дээрээ ч гэсэн яг бусад улсад одоо бусад яг Америкт яг цагаач болж очиод Америкт бас томоохон бизнесийг гаргаж ирч чадсан тэр алтартаг хүмүүсийн жишээг бас өгдөг байгаа. Тэгэхээр тэрний нэг тод жишээ бол
Forever 21 буюу одоо нэг тийм брендийг бол ингээд сонсогчд маань ох ялангуяа охтууд бол айгүй сайн мэдчихэж байгаа хэрэг ч бодож чинь тий. Би ихтэй бол орж үзээгүй хэрэгтэй. Гэхдээ бол мол болгонд Америкийн мол болгонд бол харсан брэнд үлээ. Тий. Тий. Тий энэ болохоор яг уу Солонгосын иммигрантаар байгуулагдсан тийм компани тэгээд ерөнхийдөө бас л яг 1980 нэг он манд те Америкт илээд ирээд их нэртэйгээ ирсэн Дован Чан гэдэг Солонгос иммигрант агаа. Тэгээд тэр хүн маань айгүй тийм зоригтой хүн байсан байгаа хгүй юу гэдэг сториг ингээд би research хийгээд ингээд уншиж хахад яасан гэхээр ерөнхийдөө ирээл 2-3 жил ингээд за би мөнгө сэвлэх хэрэгтэй байна гэдгийг хэрэг ойлгоцсон тийм ээ. Тэгэнгүүтээ 3-4 ажил хийгээд газ юу бензин колонкт ажилладаг байжгаад тэгээд дараа нь дэлгүүрт ажиллаад тэгээ шүн нь офис цэвэрлээд маш их ажиллаж байгаа тийм ээ. Тэгээд ажиллаж байгаа Юанда яг бензин колонк төр байж байхдаа энэ ямар хүмүүс нь ийм мундаг лаг машин унаад байна гэх тэгээд ингээд бензин колонк төр ирж байгаа тийм лаг машинтай баян хүмүүсээс асууж ирсэн байгаа байхгүй юу. За та ямар бизнес хийдэг вэ? Юу хийдэг хүн бэ гэж асуухаар ер нь ихэнх нь одоо мөнгөтэй байгаа хүмүүс нь ихэнх нь ерөнхийдөө би ингээд хувцсны бизнестэй гэж хэлээд тэгэнгүүт Дон Чан окей би хувцсны бизнестэй болох хэрэгтэй байна гэдээ тэгээ мөнгөө сэвлээд тэг ерөнхийдөө Америкт ирснээсээ 3-4 жилийн дараа хамгийн анх Forever 21 дэлгүүрийг нээгээд тэгээ тэр дэлгүүр маань одоо анхны жилдээ маш амжилттай одоо байгаад одоо орлого нь 700 мянга тэр үедээ 700 мянга доллар болж одоо амжилттайгаар нээгдээд тэгэнгүүт нь окей дараа дараагийн салбарыг нээгээд явсан байлээ. А гэхдээ мэдээж нөө асар хурдтай ингээд хэтэрхий том болоод юу хөгжсөн компани учраас саяхан юу яасан бэлээ? Дампуурлаа зарласан. Гэхдээ тэр нь болохоор өөр төрлийн яг тэр чирээ дампуурсан гэсэн үг биш л те. Ерөнхийдөө бол хэсэг дэлгүүрүүдэд хаагаад тэгээд өрүүдэд дарна гэсэн тийм зорилготой. Тэгээ ерөнхийдөө би саяхан ч гэсэн ингээд энэ тэрүүг нь молд явж байхад зарим дэлгүүрүүд таацсан байлээ. Forever 21. Тийм, локейшн үүтэй. Тэгэхээр одоо Forever одоо 21 гэдэг энэ брэнд бол ингээд бас иммигрант тий одоо цагаачин гаргаж ирсэн. Тэгэхээр Америкт Америк гэдэг бол үнэхээр яалтч өөрөө бас цагаачдны түүхтэй орон. Гэхдээ бас яг цагаачд өөрсдөө ирээд яг өөрийнхөө мөрөөдлийг тодорхойлоод Америк одоо American Dream буюу тий Америк мөрөөдлийг гаргаж ирээ тэрнийхээ төлөө зүтгэж чадах юм бол ингээд амжилтанд хүрч болдог гэсэн маш олон жишээнүүдийн нэг бол яг одоо сая чиний ярьсантэй Forever 21 гэдэг брэнд байгаа те. За тэгээд дараагийнхан бүлэг маань lottery winners буюу одоо яг суглааны одоо хожигчд те. Тий хожигчд. Тэгэхээр энэ дээр бас сонирхолтой л да юун суглаа вэ гэж энэ бүлэг рүү орж байгаа. Тэгэхээр яг үүндээ суглаа гэдгийг бүгдээрээ мэдэн тэг. Гэхдээ суглааг ингээл хожигчдын болоо азааш одоо үтчихий гэл ингээд хүмүүс аваад байдаг тэг. Жишээлбэл Америкт жилдтэй 70 тэрбум долларын суглаа зарагддаг юм байна. А гэхдээ суглаанд хожино гэдэг бол тэг одоо магадлалын хувьд бол маш жоохон тэг. Тэгэхээр суглаанд хожих нь баг одоо цахилгаан цохиулгаас тэг ингээд 26 дахин үнэндээ бол бага байдаг. Тэ. Гэхдээ л хүмүүс ингээд жил болгонд 70 тэрбум доллар заран суглаанууд авдаг байгаа. Тэгэхээр тийм яг нөл хөлхэд би бас фиансетайгаа ерөнхийдөө 70 нэг болгох нэг 2 доллараар ч юм уу суглаа суулчихдаг. Хожиж үзсэн. Тэгээд ерөнхийдөө тэгээд яг энэ чаптерын гол зорилго нь болохоор ерөнхийдөө л одоо хэдийгээр хүн болгоно сайн сайхны төлөө байдаг гэсэн л утгатай байхгүй юу? Иммигрантууд сайн сайхны төлөө суглаа грин карт байна уу? Ямарваа нэгэн байдлаар азаа үзээд Америкт ирдэг. Аа тэгсэн мөрөөр Америкт байгаа хүмүүс нь ч гэсэн өвшөө амьдралаа сайжруулахын тулд суглаад байдаг аа гэдгийг л харуулсан. Тэгэхээр Америкийг бол бас land of opportunity буюу те одоо яг одоо боломж ариун газар гэх юм уу те боломж ариун орн гэж тодорхойлдог те. Тэгэхээр тэрний юу гэсэн үг вэ? Хүн үнэхээр өөрөө хөдөлмөрлөж чадах юм бол одоо амжилтанд хүрч одог яг мөрөөдлөлтөд хүрч болдог те. Одоо боломж бол хаасайгүй байдаг гэж энэ одоо ер нь бол Америк өөрийгөө бол айгүй тэгж рекламддаг л та те. Тэгэхээр тэрний бас маш олон жишээнүүд байдаг те. Маш олон Америкийн томоохон одоо бид бүхний мэддэг олон компаниуд бол үнэхээр дандаа ч явахтай олон цагаачд те Америкт ирээд эсвэл цагаачдын одоо хүүхдүүд нь те Америкт төрж өсөөд одоо гаргаж ирсэн те тэр нь буцаад иргээд Америкт хитэн тэрбум цаашлаад хитэн триллион долларын
орлого одоо оруулж яадаг маш олон хүнийг ажилтаа болгож яадаг гэд гих мэдчилэн те. Тэгэхээр энэ дээр бол энэ бүлэг дээр бол яг тэр American Dream буюу те бас Америк мөрөөдөл гэдэг тодорхойлтыг бас чи энэ дээр бас ярьсан байгаа. Тэгэхээр энийг чи өөрийнхөө үгээр нэг тодорхойлоод тахаж яг American Dream буюу Америк мөрөөдөл гэж яг юу хэлдэг вэ? Тийм Америк мөрөөдөл гэдэг бол ерөнхийдөө бол өөр өөрийнхөө хувь зүйн эзэн байх гэдгийг л ер нь бол Америк мөрөөдөл гэж би бол хувьдаа ойлгож байгаа. Ягаа тэгэхээр одоо зөндөө олон хүмүүс одоо их орондоо ихэнтэн дайм болตก ч юм уу тийм ээ. Эсвэл одоо яг л нэг хятадч шиг ингээл одоо эсвэл бүр casting system ин тэтгэл байдаг шиг тийм ээ. Чи хэрвээ ингээл бүр амар door level төрсөн бол тэрнээсээ гарч чадахгүй ч гэдэг юм уу. Яг тэрүн шиг Америкт хүмүүс ирээд үнэхээр хөдөлмөрлөө зоригтой байгаад сайн сайхан амьдарч чадах юм бол тэр хүн амар амгалан амьдралыг цэвэр хөдөлмөрөөрөө амьдраад тийм ээ цэвэр хөдөлмөрлөөд амар амгалан сайн сайхан амьдарч чадах боломжийг Америк олгодог учраас тэрийг бол миний бодлоор American Dream гэдэг байгаа. А гэхдээ хувь хүн болго өөрөөр American Dreamтэй аж магадгүй шүү дээ тийм ээ байшин авах ч юм уу эсвэл миллион доллартай болох ч юм уу. Аа тий. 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 Тэгэхээр миний хувьд бол зүгээр хувь заяагаа өөрийнхөө гарт авах гэдэг нь American Dream гэсэн л үг. Америк маягийн мөрөөдөл тий. Зөв. Зөв. Би бас яг санал нийлж байна. А тэгээд энэ бүлэг маань ерөөхдөө нөгөө та бүхний мэдих Америкийнтэй ногоон картын суглаа гэж үүдэхтэй. Тэгэхээр тэрний талар одоо яриад өндөрлөдөг байна. Тэгэхээр ногоон картын сугланд бас монголчууд бол нэлээд мэддэг баг. Тэгэхээр энийг анх Америкийн ерөнхийлөгч часан Рональд Рейган 1987 онд энэ санаа гаргаж ирсэн байдаг юм байна. А тэгээд жил болгон Америк одоо нэг энэ жишээлбэл нэг 70,000 ч юм уу 80,000 ч юм уу те нэг тоогоо ерөнхийдөө чинь заагаад тийм суглаагаар те одоо дэлхийн бараг 100 гарсан орнууд гэдэг баха те орнуудаас ингээд хүмүүс суглаанд оролцоод одоо оролцоход мэдээж үн төлбөргүй онлайнаар зүгээр аппликейшн бүглөөл те суглаанд ороод аз таарсан нь бол Америкийн ногоон карт авч Америкт ирэх тэр боломжийг нь бол олгодог байгаа те. Тийм, тэгэд яг хуу энэ чаптер дээр би бас Америк хүмүүст бас зориул жоохон тайлбар өгсөн байдаг. Тий, одоо суглаа авсан юм бол шууд Америкт ирдгүм аа, бас ярилцханд ороод ингээд цаашаа зөндөө явдаг. Нэг талаасаа энэ чаптераар би юу хэлэх зорьсон бэ гэхээр Америк хүмүүст ялангуяа Америкт ирэхийн тулд хүмүүс оо, ягаад тэр нэг одоо жишээ нь хүмүүс тэгдэж штэ. Америкт хууль ёсоор иргэд иммигрантуудыг хилээд байгаа. Тэгэхэд Америкт хууль ёсоор ирнэ гэдэг бол маш хэцүү, маш олон орны хүмүүс визнээс ахуулаад тийм ээ визэнд орохоос ахуулаад ногоон карт хожих нь өөрөө маш бага хэмжээ одоо чанстай. Тийм тэгээд зэрийг бол би одоо маш их тайлбарлаж одоо Америкт хүмүүс оо Америк чи гэдэг ирчдэг юм аа гэдгийг л одоо энэ чатраараа одоо ингээд айтайхнаар тайлбарлаж өгөхийг хүссэн байгаа. За дараагийн бүлэг чинийхтэй. Тийм. За дараагийнх маань болохоор иммигрантууд ба тэдний хүүхдүүд гэдэг чаптер байгаа. За энэ чаптер дээр болохоор би бас ерөнхийдөө одоо Америкийн хүүхдүүдийн 1/4 нь тийм ээ бүгдөө ерөнхийдөө бол гадаад хүмүүс буюу иммигранттай амьдарсан хүмүүс байдгаа. Тэгээд тэдгээр хүүхдүүд нь цаашдаа өсөхдөө бол одоо нийгэмд ямар амжилттай, ямар мундаг хүмүүс болдог вэ гэдэг тийм судалгааг тоо баримттай нь би гаргаж өгсөн байдаг. За тэгээд ерөнхийдөө бол мэдээж Fortune 500 Америкийн хамгийн том 500 компани ерөнхийдөө 40% нь бол ямарваа нэгэн байдлаар иммигрант хүний хүүхэд эсвэл иммигрантаар одоо founded босгосон байдаг гэдгийг бол харуулсан. Бизнесүүд тийм үүссэн гэдгийг бол харуулахыг хүссэн байдаг. За тэгээд мэдээж энэ дээр бол би маш богино хэмжээгээр яг маш хурдан ингээд меншн хийдэг л дээ. Одоо чинь Walt Disney бол иммигрантын хүүхэд байсан тийм ээ. За Walgreens, McDonald's, Costco, Amazon, Reddit бүгдөө ямар нэгэн байдлаар иммигрантын одоо шууд хүүхэд нь буюу эсвэл хүүхдийн хүүхэд байсан гэдгийг бол ингээд харуулсан байдаг. Тийм. За тэгээд мэдээж одоо Америкт үүсэж байгаа 1 биллион доллараас дээгүүр үнэлэгдсэн стартап компаниудын ер нь бол 55% нь бүгдөө иммигрантын хүүхдүүдээр үүсгэсэн байдаг гэдгийг бол одоо бас харуулсан байдаг. Тэр нь өөрөө яагаад энэ их чухал тоо вэ гэвэл Америкийн нийт хүн амынх нь 14% нь өөрөө
иммигрант хүмүүс байдаг. Тэгэхээр 14 хүн амын 14 хувь нь мөртлөө тэр том одоо бизнесүүдийг гаргаж ирээд байгаа хүмүүсийнх нь 55% нь иммигрантууд гэхээр ингээ харьцуулахаар бол өөрөө ratio нь бол айгүй том байгаа л та. Тэрийг бол ингээ харуулах хүссэн байдаг. Тэгэхээр эндээс надад юу харагдаж байна вэ гэхээр одоо бид бүхний айгүй олон мэддэг компаниудад тэгтээ Jenkins America, Amazon байна. Amazon-ы Jeff Bezos бол бас цагаачин тий хүүхэд. Яг хүүхдийн хүүхэд. За хүүхдийн хүүхэд тий тий цагаачин одоо ачин юм уу зэн юм уу тий. За тэгээд энэ дэр одоо яг одоо бас сонирхолтой нэг зүйл нь болохоор Америкт бол үнэхээр одоо стартап буюу тий маш олон гарааны бизнесүүд байна тий хамгийн одоо амжилттай явж байгаа гарааны бизнесүүд Америкт захиурийн хөндөгөр байна тий. Тэгэхээр тэднэрийн бас ихэнх нь ихэнх нь гэж хэлж болж юм л да яг тэгвэл 50-аас дээш хүн тий тэм цагаачт буюу гаднаас ирсэн тий хүмүүсийн одоо босгож ирсэн бизнесүүд байдаг тий. Тэгэхээр энэ бол Америкт байдаг маш том давуу тал тий. Тэгэхээр Америкчууд хүн одоо талент буюу тийм авьяас чадвартай залуучуудыг өөрсдөө татаж аваад буцаж иргээгээд тий өөрсдийн эдийн засгт нь хэрэгтэй тэр шин бизнесүүдийг гаргах тэр боломжийг нь олгож байна тий. Тэгэхээр одоо энэ манд жоохон хитрхээ улс төржээд бол ингээд жоохон одоо Дональд Трамп тэрийг одоо дэмждэгүү ч юм уу янз бүрийн асуудалтай байгаа. Гэхдээ бол Америк үнэхээр одоо инновац талаасаа ярьсан ч гэсэн бол үнэхээр тэргүүлэгч орон. Гэхдээ яагаад гэх юм бол өөртөө тэр одоо үнэхээр хөдөлмөрлөж чадах те авьяас чадварлаг залуучууд тийм тэднийг бүгдийг татаж чаддаг те буцаж иргээгээ тэднийг бизнесийн орчныг нь бүрдүүлж өөрсдийнх нь тэр чиний төрөөчийн ярьдаг American Dream буюу Америк мөрөөдөлд нь хүрэхдэх тэр боломжийг нь олгодог учраас яг тэр боломж олгодог те одоо Land of Opportunity буюу те боломжоор дүүрэн орон гэж одоо хүн болгон ярьдаг те. За тэгээд дараагийн бүлэг манд одоо хамгийн жоохон эмоцтой те бүлэг байгаа. Тэгэхээр энийг би ярьчихъя. Тэгэхээр price we pay буюу те бидний төлдөг одоо төл одоо тий төлөөс гэх юм уу те. Тэгэхээр мэдээж ингээд Америкт те ялангуяа чиний хувьд бол ингээд ганцаараа гэр бүлээсээ те гэр бүлийнхаа бүх хүмүүсээс хол ганцаараа тэгж явах гэдэг бол маш том зориг те. А тэр чинийгээр бас ингээд гэр бүлээсээ хол байна гэдэг чинь бас тийм амар зүйл бол биш те. Тэгэхээр энэ дээр гэхдээ бас нэг сонирхолтой нь ингээд ингэсэн юм л да чи гэр бүлээс бас ингээд холдох тусам ингээд бас ойртсон те. Одоо хичнээн ингээд зайны хувьд ингээд 12 цагийн зөрүүтэй газар байгаа ч гэсэн илүү одоо гэр бүлийнхэнтэйгээ утсаар холбоотой байдаг болсон те. Тэгээ хагас сайн болгон хагас сайны орой болгон те ингээд гэргийнхэнтэйгээ ярьдаг те болж байгаа үйл явдлыг өөрийнхөө хийж байгаа зүйлээ бүгдийг нь хуваалцдаг те. Тэр чинийгээрээ бас ингээд Монголд байхдаа хамт амьдарч байгаа ч гэсэн бүх юмаа тэгж нэрвчилж ярьдаггүй байсан байх. Яг тэгэхээр энэ нь бас яг надад бас ингээд бас яг тэгж тохиолдсон байхгүй те. Гэр бүлээс ингээд хол байгаа ч гэсэн одоо урд нь ингээд гэр бүлээр тэгж детальцлж ярьдггүй зүйлээ ингээд утсаар тэг ингээд 7 хоног болон холбогдоод ирэхээр ингээд ойртоод эхэлдэг. Тэр нь ингээд буцаар эмоцийн хөвд ч юм уу те гэргийнхэнтэйгээ илүү ингээд нэг ойртох тэр мэдрэмжийг ингээд үнэхээр төрүүлдэг те. Аа за тэгж байгаад харамсалтай нэг зүйл тохиолдсон нь болохоор бүрэн түрүүн нөгөө Америк руу анх явж байхад ингээд өвөө нь захиасаа захиад одоо зүүн хацрын дээр нөмсөө явуулж байсан те. Аа одоо Америкт ингээд алс хон одоо өвөө нь гинэт одоо зүрхэн хаагаад те хорвоо орхисон байдаг зүрхний шигдээс болоо те. Тэгэхээр мэдээж энэ бол ялангуяа ингээд яг тийм хитсүү хүнд үед үнэхээр гэрээсээ хол байна гэдэг бол амаргүй зүйл те. Тэгэхээр тэр үед ингээд чамд мэдээж маш амар байгаагүй те. Ялангуяа энэ мэдээллийг одоо энэ мэдээг ингээд утсаар аваад те тэрнийхээ төлөө бас ингээд юу ч хийж чадахгүй одоо ээжээгээ тэвэрч чадахгүй те бас дүүтэйгээ ингээд тэврээд уйлчдахгүй тэр үед бол сэтгэл зүйн хувьд ч гэсэн маш хүнд байсан. Тэгэхээр энийг бас ингээд хол байхдаа чи яг гэдээ яг бас чамаас асуумаар байна л да ингээд одоо яаж жоохон хандл хийсэн бэ? Тэгээ яг үнэ хэлэхэд тэгээд яг энэ chapter дээр болохоор айгүй олон хүнд хүрснийг би яаж мэдсэн бэ гэхээр энэ дээр хүмүүс ингээд айгүй Facebook дээр над руу мессеж явуулдаг байхгүй. Чиний намайг уншаад дууслаа ингээд би
чамтай ингээ бүр ингээ би өөр хамдэрлэг уншсан юм шиг боллоо гэдэг. Тэгэхээр мэдээж хол амьдрахад бол хамгийн хэцүү юм хайртай хүмүүсийнхээ нэг их юм ингээ алдах байдаг. Аа тэгээд тэр үед бол яг би бас энэ үеийг аягүй сайн сандаг. Яг ингээ бичиж байхдаа би вилла бичижээс байхгүй. Тэгээд үг алдахад бол ерөнхийдөө яг үнэхээр яг тэр мэдээг сонссноос 2-3 хоногийн дотор би яг юу хийснэ бол сандгав. Яг би өрөөндөө уйлаа сууж ирсэн сандаг. Тэгээ жижигхэн нэг зул авахгүй юм чинь жижигхэн юм лаа авцсан тэрийг ингээд өөртөө хийсэн зургийнхаа өмнө ингээд тавиад тэгээд уйлж яснаас айгуу сайн сан тийм тэгээ хоол бүр ерөөсөө идэхгүй тэгээд сүлгүүгээ манай ээж минь залхаа чи юм идэе чи юм идсэн үү гэх бүр ингээд санаан зовоод бас тэгээд тэгэхэр чи бас нэг талаасаа тэр хоол байгаа хүмүүсийг бас өөртөө санаа зовоход эхэлж байгаа байхгүй юу тэгээд за окей би одоо ингээд юмаа идэх хэвээр өөрөө өөрийгөө тейк кэр болох хэвээр тэгтээ тэр үед бол үнэхээр одоо үгээр хэлхийн аргагүй одоо хэцүү одоо амар ганцаардж байгаа юм чинь тийм тэгээд хамгийн хэцүүний яг мэдээж өвөөдөө баяртай хайртай шүүч гэдэг юм ингээд хэлж чадаагүй тэр нь ингээд айгүй хэцүү байсан. Тэгэхээр энэ дээр бас хэлэхэд бас яг ийм амьдрал тохиолдох яг хэцүү үед ингээд ганцаараа байсан өөрт чинь хэцэн ч гэсэн чамаг илүү ингээд сэтгэлийн хат та тэнхээд ингээд болгодог те. Тэгээд үнэхээр яалтчгүй ингээд гэрүүлээс хол байх тусам өөрө ингээд үнэхээр бие даасан байхаас өөр аргагүй болдог. Тэгэхээр тэр маань ингээд амьдралд бол буцаа дараа нь бол ингээд айгүй хэрэг болдог л та те. Тэгэхээр яг үнэхээр бас эх оронч гэсэн хол байх тусам эх орны үндэс нь ингээд улам бас мэдрэгддэг те. Тийм эх орон гэр бүл найз нөхдийн үндэс нэг бол илүү сайн ойлгоно. За дараагийн chapter маань бол chapter 7 free movement буюу одоо чөлөөт хөдөлгөөн гэдэг нэртэй байгаа тийм ээ. Чөлөөт хөдөлгөөн гэдэг ягаад ингэж нэрлсэн бэ гэхээр ерөнхийдөө энэ дээр бол би refugees буюу орогнол хайдаг хүмүүсийн тухай ярьдаг байгаа. За тэгээд энэ дээр эхний чатрынхаа эхний хэсэг дээр болохоор би юу ярьдаг вэ гэхээр мэдээж англи хэл сурахын struggle бас шинэ cultureд ингээд уусч орохын одоо уусч ороход ямар хэцүү байгааг ингээд хайлтурддаг байгаа. Тэгээд мэдээж энэ дээр би бас юу хэлдэг вэ гэхээр нэг талаасаа одоо энийг уншиж байгаа иммигрант хүмүүст одоо юу advice my god ингэж ярьсан байгаа. Энэ дээр болохоор англи хэл сурахын тулд би ингээд Iowa гэдэг мужид руу ингээд явсан. Яга тэгэхээр би ингээд Virginia гэдэг мужид анх ирчээсэн. Тэгээ тэнчэнэ би ингээд байхдаа одоо яг л comfort zone буюу одоо өөрийнхөө монгол хүмүүстэйгээ нийлээл монголоор л яриалсан. Тэгээд би яг нэг зүйлийг ойлгосноо л за би ингээд монгол хүмүүстэйгээ л байгаад байгаа юм бол би англи хэл бас ингээд сайн сурахгүй байна гэдэг шийдвэрийг би өөрөөртөө гаргаад Айо гэдэг мужруу бодохдоо монгол хүмүүс байхгүй байх гэдэг юм нэг жижигхэн сургууль руу бакалавра хийх гэж явсан байгаа. За тэгээд бакалавра хийгээд тэнд байхдаа бол мэдээж өөрийнхөө хөгжилтэй дурсамжуудыг бол оруулсан байдаг. Жишээ нь одоо англи хэл дээр ингээд одоо ерөөсөө make sense болдоггүй одоо жишээ нь утга нь ингээд нэг ойлгогддгоо мөртлөө хүмүүсийн айгуу хэрэглэгддэг хэллэг те. Тэрийг ингээ би ярьсан. Тэрэн дээр айгүйх олон хүмүүс инээд юм бэлээ. Тэг Америк хүмүүс ч гэсэн нэрээ яагаад би одоо тэр асуултыг өөрөөртөө тавьж байгаа юм болоо гэдэгдэг. Тэр нь болохоо бас нэг талаасаа англи хэл сурч байхдаа миний өөрөө анзаарч байгаа одоо journey ч юм уу тийм ээ. Тэр тиймэрхүү асуултуудыг би өөрөөртөө айгүйх тавьд. Тэрийг яагаад ингэж хэлж байгаа юм бол тэр чинь ингээд ерөөсөө make doesn't make sense гэдэг ингээ өөрөөртөө яриад ч юм уу. Айгүйх тийм юм надад би одоо өөртөө л англи хэлээг ингээд ярьж байхдаа тэр асуултуудыг би тавьдаг. Энийг яагаад ингэж дууддсан бол ч юм уу тийм ээ шинэ үг өдөр болгон сурдаг. Яруус англи хэлийг бол угаасаа хүн байнга сурч идэв юм байна лээ. А гэхдээ энэ chapter дээр бол би яаж хэлийг хурдан сурах вэ гэдэг талаас нь ингээд ярьсан байдیں۔ Тэгээд энэ дэр нэг тэр жишээг нь хоёлоо яригдчихв. Би болохоор амар ярьж болохгүй байх гэж одоо тойроод байгаа. Яри л дээ яа гэж гоё шүү дээ. Тэгэхээр сонсогч нар айгүй гоё жишээ байгаа. Энээр бол би өөртөө хөтлөө инээс. За чи тайлбар. За тийм л. Одоо Америкт нөгөө одоо жишээлбэл одоо нойл орж хүндэрхийгүй шүү дээ тий. Одоо take a shit тий. I need to take a shit одоо боيو тий. Одоо шууд ингээд үгчилж орчуулах юм бол би одоо тий бас авах гэхтэй байна. Гэж хэлдэг те.
Тэгэд Америкчууд яг ингэдэг өөртөө хилдэг. Тэгтээ яг ингэдэг яг утгачлаад ингэж орчуулахаар бас авах гэдэг. Тэгтээ яг үндэ бол энэ чи гаргах шүү дээ, тэ. Тэгээ яагаад ингэж хилдэг юм бэ гэдэг. Англиас асуусан чи гинэд бүгдээрээ нэрхийтэл нэлцсэн гэдэг. Тэгтээ логикийн хувьд чиний асуудгийн зөвлөлтөө. Аха. Гэх мэтлээ англи хэл дээр тийм сонин сонио хэллгүй маш их гарч ирдэг. Тэгээд тэрний л нэг жишээ болгож энэ дээр бол оруулсан байгаа. За тэгээд энэ чаптрын мэдээж хамгийн гол зүйл нь болохоор оргонол хүссэн иргэдийн тухай би ярьсан байгаа. Жишээ нь дэлхий дээр яг одоо 70 сая хүмүүс гэр орон хайгаа явж байгаа юм байна. Мэдээж гадаадад амьдрахын гоё юм нь яг соёлоо саяарсан шүү дээ. Эх орноо маш их сандаг. Эх орноо ямар үн цэнтэй вэ гэдгийг ойлгодог гэдэг шиг гэж ярьсан шиг одоо харамсалтай зөндөө олон хүмүүс одоо улс төрөөс болоод ч юм уу дайнд ажнаас болоод ч юм уу эх орноо ингээд орхиж явах хэрэгтэй болдог. За тэгжээтэл бас яг грин карт шиг ерөнхийдөө чинь тэр өндөр тоог жил болгон өгдөг байгаа. Хичнээн оргонол хүссэн хүмүүсийг бид нэр ингээд хүлээж авахгүй их орондоо гэдэг тэр тог өгдөг. За энэ дээр ерөнхийдөө гол санаа нь юу байсан бэ гэхээр Трамп гараад тэр тог маш бага болгосон. За ялангуяа 2018 оны үеэр одоо оргонол хүссэн иргэдийн тоо дээд зэгтээ хүрсэн тийм ээ. Хизээч юм өндөр байгаагүй үед Америк шиг хамгийн одоо мундаг гэж яригдж байгаа үзэгддэг орн маань яагаад энэ тоогоо хамгийн бага болгож байгаа юм бэ гэдэг асуултыг би одоо эвлэгхнэр тавихыг хичээсэн байгаа. За тэгээд бас тэгээд ерөнхийдөө бол Трампыг жоохон муулгач яг ерөнхийдөө шүүмжилсэн маягаар тийм хэлсэн байгаа. Тэрэн дээр нь юу хүүдээ одоо иммигрант гэлт гэхээр дандаа illegal одоо хууль бусны террористууд гэдэг тодорхойлтыг иммигрант хүмүүст өгөөд байна. Тэгэхэд чинь одоо юу гэдэг гэдгийг иммигрант хүмүүст одоо айгуух тийж өгөөд байна болохгүй шүү гэдэг талаас нь ингээд тайлбарласан чаптер байгаа. За тэгэхээр яг ингээд орж байгаа улсын үйл явцтай нь ингээд чи яг номоо бас холбсон нь сонирхолтой л да. Яг яалтч одоо яа л одоо Дональд Трампи барьж байгаа одоо улс төр нь тэр болоод байна л да тий. Тийм тэгээ ерөнхийдөө бол бас номоо аль болох уу нь улс төрийн болохгүй гэж хичээсэн боловч сэдвэн яалтчгүй өөрөө бас таавал ингээд орох шаардлагатай болсон. Тийг л дээ. За тэгээ дараагийн бүлэг рүүгээ ойлоо оръё. За тэгээ За тэгэхээр Iowa-д Billimont сураад тэндээ маркетинг тэ санхүүгийн менежментийн одоо бакалаврын зэрэгэ амжилттай авлаа. Тэгээ одоо хичээлээ сургуулиа дуусцсан мэт одоо гоё ажилд орондоо гэл дараагийн амьдралын одоо chapter бүлэг маань эхлэх штэ тэ. Бөөн хүсэл мөрөөдөл. Тэгжээд л чинь бас ажилд орохгүй бол нөгөө бас бөөн зардлууд бол хүссэн үсэгүүд байн гарч яадаг тэ. Тэгэхээр яг тэр үед бол ажил хайж эхэлсэн. Тэгэхээр үнэхээр Америкт энэ дээр бас чиний ингээд ярьсан жишээн дээр ингээд үнэхээр гардаг л да тэгэхээр бас надад бас тулгарч байсан те. Америкт ажилд орно гэдэг бол өөрөө одоо маш хүнд хэцүү. Яг ялангуяа нөгөө мэрэгжлийн ажилд орно те. Хар ажил биш те. Яг өөрийнхөө яг мэрэгжлийн чиглэлээр ажилд орно гэдэг бол маш том өрсөлдөөнийг даван туулж гарч ийж те. Бас маш олон зүйлийг хичээлд одоо сургууль дээр заадаггүй олон зүйлийг бас сурч ийж олон хүмүүсийг ингээд үрд хүлэн зөвшөөрүүлж чадчихэж үнэхээр ажилд ордог. Тэгэхээр Америк бол магадгүй яг хөдөлмөрийн зах зээлийн хамгийн өрсөлдөөнтэй зах зээл гэж бол баг хэлэхэд бол буруудахгүй бах тай. Тэгэхээр тэр үед бол яг Iowa-гаас одоо сургуулиа төгсчөөд одоо Billy маань яг үүндээ тэрийг ойлгоогүйсэн. Гэт тэр үед яг үнэхээр одоо ажилд одоо хайгаад тэ зөндөө ажил руу ингээд өргөдлөө өгөөд тэгээ ажилд орч чадахгүй байгаа гинэт тэндээс одоо яг ойлгосон те. Тэгэхээр энэ бол ингээд ганцхан биелэж гэлтгүй ер нь бол ингээд бас зөндөө тохиолддог л тоо те. Тэгэхээр тэгээ дээрэс нь чинь нөгөө юу байгаа юм л тоо одоо яг ялангуяа гадаад би одоо тухайн үед биелэгийн хувьд бол те. Одоо гадаад виза одоо визата учраас те. Тэр визагийн тухайн одоо ажилд олгогч нь спонсоршип үзүүлэх хэрэгтэй, спонсор тох хэрэгтэй. Тэгжээж бас гадаадын иргэдийн хуулийн дагуу ажилд авдаг те. Тэгэхээр энэ нь бас нөгөө тухайн орны яг пассворттай иргэдээс ажилд авахаас бас илүү хүнд процесс. Тэгээд Америкийн маш олон компаниуд тийм одоо тийм учраас гадаад иргэдийг ажилд авдаггүй байгаа те. Тэгэхээр гадаад оюутнууд одоо Америкчдээс илүү хөдөлмөрлөж, тэднээс илүү гарч иж өөрийгөө илүү гэж харуулж иж бас
тэр өрсөлдөнд бүр нөгөө одоо магадгүй хоёр дахин магадгүй хоёр дахин илүү хөдөлмөлж ийж ажилд ордог гэдгийг энэ дээр бас яг өөрөөхөө жишээн дээр бас тодруулж гаргаж ирсэн нь бас сонирхолтой байсан л та. Тийм. Гэхдээ энэ chapter дээр би тийм яг нөө ажилд яг орж чадаагүй гэдэг шалтгаануудаа ингээ гаргасан байдаг тий. Тийм. Ерөнхийдөө бол ягаад тэгэхээр бас нэгт жижигхэн сургуулиас төгссөн. Хоёр дахь юм бол айгүй ерөнхий мэрэгжил маркетинг тий санхүү. Аа тэгээд мэдээж миний англи хэлний чадвар бол бас их яг хангалттай бол байж байгаагүй гэсэн үг тий. Тий. Тэгээд миний орохыг хүсэж байгаа ажлууд маань ерөнхийдөө тийм нарийн мэрэгжлийн мэрэгжил бол байгаагүй тий. Сая хэлсэнчлэн ерөнхий мэрэгжлийн учраас ягаад ерөнхий мэрэгжлийн одоо entry level гэж ярьдаг тий. Тийм анхан шатны ажилд яагаад энэ гадаад одоо брок хөөрхөн англи хэлтэй хүнийг авах юм бэ? Эсвэл зүгээр сайхан англиар маш сайн ярьдаг Америк хүн авах уу гэдэг тийм асуудал гарч ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дээр бас чи яасан байл та нөгөө одоо жишээлбэл ингээд хэний ч танихгүй мэдхгүй ч юм уу тэ жижигхэн сургуулиас ингээд ажилд орно гэхээр нөгөө резюме дээр нь те Америкч нь тэгэхээр Америк арай нөгөө өөр бас нөгөө өөрийн нэг дотоод зарчимтай юм л та. Тэр нь бол ингээд мундаг сургуулиудаас нь тухайн компаниуд өөрсдөө очоод те ажилчтай авчдаг болохоор тийм жижигхэн сургуулиуд дээр те одоо жишээлбэл олон компаниуд очтгүй бол ингээд өөрөө ингээд гүүхэд ажил олоход бол өөрөө тэр нь айгүй хэцүү байдаг те. Тэгэхээр тэр болгоныг ойлгоод одоо дараагийн авах арга хэмжээ нь юу вэ? Би мундаг сургуульд те мастер та сурах хэрэгтэй байна те. Тэр маань буцаад ажилд орох гүүрэн болох юм байна гэдгийг ойлгосон байна те. Ааха. Тэгсэн тэгээд бас энэ chapter дээр би хайлтаа өөрийнхөө Mexico roommate-ийн тухай ингээд ярьдаг байгаа. Энэ дээр би ягаад энийг ярихыг хүссэн бэ гэхээр бас одоо саяхан хоёлаа ярьсан Trump-ийн Mexico хүмүүс рүү айгуух тийм attack буюу одоо давтсан тий дайрсан давтсан тийм үйл ажиллагаа биелүүд гарах гад бис учраас энийг бол одоо ярьсан байдیں۔ маш их ажилладаг тий 2 3 ажил хийдэг. Яг бүх хүмүүс тэгдэг ч гэсэн бас Мексик хүмүүс хөрх юм айгүй оо хар буур ажлыг бол хийдэг байгаа. Тэгээд гололгүй хийдэг, хамгийн бага цалингаар цалинждаг. Тэгээд бас тэр ажилласан ажлаараа айгүй гэр орноргоо явуулдаг ч юм уу тийм ээ. Тийм тэрийг бол ингээд Америк хүмүүстэй бас жоохон сануулч гэдэг юм уу. Ягаад тэгэхээр Монгол хүмүүс бол мэдж байгаа. Аа тэгж бичсэн юм аа гэдэг. Аа зөв зөв зөв. Аа би бол тэрийг ин жишээлбэл яг тэгж бол хараагүй юм байна тий. Аа, Мария те. Тэг ер нь гэхдээ ингэдэм билээ. Одоо би ингээл Америк найзуудтайгаа ингээл ярихад бол тэд нэр одоо ерөөсөө ойлголт маш бага. Тэ одоо гадаад хүмүүс эмигрантууд Америкт ирээлд орхноо ингээл тэдний ажлыг аваад ингээддэг гэж ойлгоод байдаг. Тэг чин цагаа тулахаар бол Америк хүмүүсийн голоод хийдгүү ажлыг л эмигрант хүмүүс хийгээд байгаа байхгүй юу? Үйлчлэгээний ч юм уу те, хотел ч юм уу ингээл цэвэрлэгээний ч юм уу ингээд тиймэрхүү ажлуудыг хийдэг. Тэрийг бол одоо маш их гаргаж үзүүлэх бол хүссэн. Ягаад гэхээр миний ном маань өөрөө цагаач хүмүүс, Америк хүмүүс зориулсан учраас тийм ээ. За тэгээд Билли маань хит яг би бол одоо бол асуучмаар яг хідэн сургуулийг сонгож одоо өргөдлөө гэсэн юм бол за тэнд дундас ямар ч гэсэн Джордж Таунд бол тэнцсэн байгаа тийм. Джордж Таунд бол бас Америкийн алдартай цэн үеийн сургуулиудын нэг байгаа. Тэгээ University of Maryland-д бас өгсөн байдаг. Яа би одоо яагаад байдгийг гэж. Байдгийг л гэдэг. Тэгсэн юм аа. Тэгээд ерөнхийдөө бол энэ үед бол яг үнэн хэлэхэд бол жоохон бууж өгчгөө л байсан. Ерөөсөө би за угаасаа Америк бол надад болохгүй байна аа, үгүй гэж байна гэдэг тийм ээ. Тэгээд яг уу програм маань өөрөө бол бас айхтар хүнд програм, ороход хүнд програм биш л дээ. А тий өрсөлдөөн бол нэг тийм айхтар том програм биш учраас өрсөлдөөн багтай тийм програмд орсон байгаа. А үл хөдлөх хөрөнгөний санхүү гэдэг тий. Тий тэгээд 2-3 сургуульд аплай хийгээд тэгээд мэдээ Джордж Таун accept гэл тэгэнгүүт нөгөө хоёр нь угаасаа нүдэ анаа. Тэгээд Джордж Таунд ороод тэгээд буцаад DC рүү амьдрахаар явсан. Тэгээд Вашингтон DC рүү тий. Вашингтон DC рүү. За тэгээд хоёул дараагийнхаа бүлэг рүү тий. American confidence гэж байгаа тий. Америк маягийн өөртөө итгэх итгэлтэй байдал. Тийм, итгэл. Тэгээд яг оо энэ дээр энэ chapter дээр өө би ярих уу чи ярих уу? Оо энэ чинь хэний хэлжүүлээ? За би ярих юм уу? За тийм. Тэгэхээр энэ нь яг ингээд яг ялангуяа Азиас очиж байгаа хүүхд тулгонд тэ тулгардаг нэг асуудал юм л та. Тэгэхээр Америк гэдэг улс бол яг өөрийн гэсэн бас нэг соёлтой тэ. Тэр соёлоороо бас магадгүй хүссэн хүсээгөө бусдыг бас үнэлж яадаг те. Тэр нь бол яг Америк маягийн тийм өөртөө итгэлтэй.
За ингээ ярихтаа ялт ч одоо Аз хүмүүс бол тий одоо жишээлбэл ингээд илүү номхон даруу байх тусмаа илүү одоо зөв харагддаг тий. Харин тэр нь Америкт бол эсэргээрээ өөртөө ихтгэлгүй байдлыг ингээд гаргаж ирчихэд гэх юм уу. Тэгэхээр энийг ч гэсэн энийг бол яг үндэ хэлэхэд Америкт очсон Аз хүн болгон бол мэдэрдэг тий. А бар тэр ч нэгэрээ одоо яг тэр Америк маягаар Америк соёлыг нь өөртөө шингээж яг тэдний хилээр нь тэдний одоо яг өөртөө ихтгэлээр нь тэр төвшнгээр нь бас ярихгүй бол ажилд орохоос эхлүүлээд бусдад өөрийгөө ойлгуулахаас эхлүүлээд те бусдад бас өөрийгөө хүлэн зөвшөөрөхөөс зөвшөөрүүлэхээс эхлүүлээд бол олон асуудал бас тулгардаг байгаа те. За тэгэхээр энэ дээр бас яг өөрийнхөө туршлага дээр ингээд үндэслээд бас ингээд зөвлөгөөнүүдийг өгсөн байгаа. Тэгэхээр энийг бол зөвхөр Америк гэлтгүй бол ер нь бол бид нэр бүгдээрээ нэг энэ зөвлөгөөг бол дагах хэрэгтэй гэж би бодож байна. Хүндлэнгээс харахад бол те. За тэгэхээр нэгдүгээр А яг шүтээ гаргаж гой инээмсэглэж байгаарэ. Тэ аль болох олон инээмсэглэрэй гэж. Бэн би бас яг анх Америкт ирчээд нэг хүн над руу инех нэг эргүүлж инээсээр байгаа юм. Миний хацрын бүр ингээд хүмүүс татах гэдэг гэсэн аа. Тэгээд яг тэгээд ирэнгүүд аа бид нэр Монголд айгу баг инээд юм байна. Эсвэл шүү дээ. Нэгдүгээр эсвэл нэг Аз октод яаж инээдг вэ? Нэг амаа дарж инээдэг цаа. Тэ. За. Яг байна. Хоёрдугаарт нэг speak first буюу нөгөө одоо зүгээр ингээд хүнээс ингээд заавал ингээд хүн ихлээ дараа нь чи тайлбарл гэлтгүй шууд ихлээд яар те ингээд танихгүй ч байсан те ингээд өөрийгөө шууд илэрхийлээл ямар нэгэн зүйлээр ингээд яриад эхэл те битгий санаа зов те яа надаа цамц чи ямар гоё юм би ханаас авсан гэж бол Америкт аягүй тэрийг ханаас авсан ингээд ялангуяа өгтөд а тэгээ бас нөгөө хүнээ бас аягүй тийм сонсох хэрэгтэй те а тэрнээс нь бас одоо дараагийн асуулт ч юм уу гарч ирж штэ. За тэгээд нэг чинь жижиг ингээд яринууд байдаг та тий зүгээр одоо өнөөдөр цаг гарч ирдэг ч юм уу тий. Тэгэхээр нэг бид нарт нэг утгагүй юм шиг мөртлөө гэхдээ тэр маань буцаад тэр хүнтэй ингээд яриа үгүсгэж өдөөж эхлэхэд бол ингээд заавал тус болตก тий. Тэгэхээр Америкчууд бол ирэхэд бол эсвэл гаднах төрх бишээ нөгөө гадна өмссөн хувц ч юм уу эсвэл цаг гарч ч юм уу тий. Дандаа тим юмнаас бол яриага эхэлдэг байгаа тий. Тэгэхээр тэрүүндээ бол айгүй тийм ялангуяа нөгөө ажил дээр хүртэл энэ бол бусад нөгөө ажилчтайгаа ингээд дотн харилцаа үүсгэдэг ч юм уу тий. Үнэхээр хэрэг болдог тий. Тэгээ small talk гэж ярддаг. Тэгэхээр тэрийг бол ингээд одоо өөртөө бол төгөлжржүүлж авах хэрэгтэй тий. За тэгээд хэцүү, ер нь бол хэцүү. Тий. Би өөрөө нөгөө спорт үздэг тий. Би баахан залуучуудтай хамт ажилладаг. Тэгэл ерөнхийдөө бол бас их чимээгүй байхад бол эвгүй байдаг ч ялангуяа ингээ хийх юмгүй бүгдөө ингээ юм ярьж байсан гин чимээгүй болдог ч юм уу. Тэр үед бол Америкуд яг спорт ярьж эхэлдэг байхгүй. Тэгэл спорт ярэл өнгөт нь би өөр тийшээ за би өөр хэм хийлээ гэх тэгээ манай ажлаа намайг шаалаад үү. За тэгээд нүдрүү нь ингээд яг ярьж байхдаа бол яг нүдрүү нь харчаа те. Тэгэхээр хүний нүдрүү харахаар бас нэгдүгээр тэр чинь нөгөө юуг нь ойлгоно шүү дээ. Бас эмоци нь ойлгоно. Хоёрдугаар тас нөгөө өөртөө ихтэлтэй л харагддаг те. Хүн нүдрүү харахгүй ярина гэдэг чинь өөрт нөгөө хотлайм ярьж байгаа эсвэл ингээд өөртөө ихтэлгүй ярьж байгаа хүнийг ер нь бол төсөөлдөг шүү дээ те. За тэгээд яг өөрөө тийм одоо бие даасан байдалтай гэдэг нь бол та ер нь бол Америкчууд тэрүүгээр л нэлээ бахархдаг те ингээд заавал өөрийн бие даасан байх тэр үтгийг л personal space буюу те өөрийн ингээд нэг тийм одоо тэр гэдэг юу гэх юм орчин зайтай байдаг гэж үздэг те орчин зайтай гэж үздэг те а тэгэл ингээд янз тэнэгч гэсэн ингээд асуултууд л асууж явах хэрэгтэй те гэхдээ бас мэдээж ут нөгөө шууд хүнлөө ингээд нөгөө хамаагүй тийм одоо тэр гэдэг юу гэдэг юм Хувийн асуулт асууж бас болохгүй тий одоо хэдэг хүүхдээ яг хүүхд гарахгүй байгаа ингээ. Тийштэй одоо жишээ намаг бол монгол хүн болгон баг ягаад хүүхд болохгүй байгаа ингээл юм. За монгол хүн болгон жаах манай гэрийнхэн ялангуяа. Зогсоо цайг хүүхд тань. Тийм тэр яг танихгүй хүнтэй бол мэдээж тэгж бод асууж болохгүй. Тийм бол нөгөөдгөө цухтаа явчихна. Тий ягаад гинт танд дүнгэж намайг танихгүй жагаад ийм юм асууж байна гэхээр л тий. За тэгээ сүүлч их нь болохоор одоо сайгуу таалагч нөгөө give and take compliments буюу тий ингээд жижиг одоо жижигхэн юм дээр одоо ингээд баярлаач гэдэг юм уу тий оо тэр нь ямар гоё юм ч гэдэг юм уу тий тиймэрхүү зүйл ингээд заримдаа ингээд тэнэг юм шиг мөртлөө гэхдээ тэрийг бол ингээд хармлах хэрэггүй тий бид нэр заримдаа ингээд мана ялангуяа Аз соёл ч юм уу тий одоо жишээлбэл ингээд одоо I love you ч юм уу тий одоо тэ өөрийнхөө тэр эмоциг илэрхийлэх үгнүүдийг ингээд хилдэггүй тэрийг одоо маш үн цэнтэйгээ хадгалаад эсвэл нэг жилд нэг хилдэг ч юм уу те
Гэтэ тэрийг бол ингээд тэр үгийг бол болно ингээд хэрэглэх тусам болно өөртөнчтэй бусдад ч болно хэрэгтэй. Тэгэхээр тэрийг бол илүү сайн хэрэглэж байгаасаа гэсэн санаа байна тий. Тий, Америкт амьдардаг хүмүүс бол угаасаа мэдж байгаа. Бүр танихгүй шал танихгүй хүн байсан ч уталчаа ямар гоё юм бэ гэл тий. Ингээд тэрийг шууд илэрхийлчихдэг. Анх тэр надад айгүй юу санагддаг гэсэн аахгүй юу. Ямар хэцүү юм бэ хүн ингээд зүгээр өөрийнхөө мөрөөрөө ямаа их гэж ах чинь ингээд ирээл юм ярих гэдэг юм. Тий, одоо би өөрөө тийм болцсон ингээд харахаар өө ямар гоё юм сайн уу гэл ингээд бүр тэгэхээр тийм юмнуудыг ингээ хүн анх ирчээд эдгээр зүйлүүдийг сурах юм бол чамд өөрөө өөрт чинь Америкт өөрийнхөө одоо орон зайгаа бий болгох, тийм найз нөхдтэй болох, Америк найз нөхдтэй болох ч юм уу тэрэнд бол маш тустай байдаг талаас нь ингээ би зөвлөгөө маягаар бичсэн байгаа. За тийм хойлонд нь бас цаг багвалтчих шиг байна. Гэхдээ одоо хойлоо дахиад нэг дөрөнтэй бүлэг үлдсэн байгаа тий. Тэрийг хойлоо. Тийм. Цагтаа багтаа ярих хэрэгтэй болно. За дараагийн чаптрыг би өөрөө ярьчих. Тэгээ сүйд залуу Steven from Tinder гэдэг одоо chapter байгаа. За Tinder гэдэг маань олон хүмүүс мэдгүй ч магадгүй тайлбарлачих. Tinder гэдэг маань ерөнхийдөө юм утасны application. Тэгээд ингээд юу ядیں۔ Зураг гарч ирээд тийм date-ний зураг гарч ирээд хэрвээ чам таалагдах юм бол баруун тийшээ slide хийгээд таалагдах бол зүүн тийшээ хийчихдэг. Тэгээд яг оо би өөрийнхөө одоо фиансе сүү зал болсон Стивен тэгээ танилцчихсэн тендерээр тэгээд энэ дээр бол яг оо би нөө Ашлиг бас roommate таага тий Америк тий манай roommate маа намаг за чи хөө ингээд төсөөлөрчэн болж जैन зүгээр сууж яхаар ингээд ядаж ийм юм хийгээд надаа анх тендерийг танилцууллаад бид хоёр ингээд тоглоомоор янз бүр юм хийж аваад тэгээд би Стивентэй ярьж эхлээд тэгээд Стивентэй ингээд date нь гардаг team хэсэг байгаа. Тэгээд хамгийн нэттэй нь яг оо date-н дээрээ би нөгөө нэг мэдээж танихгүй хүнтэй уулзах юм чинь би Ashley-д би зүгээр байгаагаа хэлнэ гэд мэдгэтэн гэд хэлсэн байсан. Тэгээд гинт тэрийгээ санаад dinner идчихсэн нэг гинт оо бэжаар би гас 0 орчод өрөөгээ. Тэгээд би баны өрөөнөөс Ashley руу message бичдэг байхгүй юу? Оо ээ дэжгүй явж гин гэсэн утгаар л аимхантай хэлчихэж байгаа юм. Тэгээд би Oh my god, I really like him. Бийн залууд айгүй дуртай байна гэж хэлээд Ashley руу л явуулчлаа гэж дотроо бодоод байгаа хгүй юу. Тэгээд ингээд нойлоос гараад ирсэн чинь Steven бүр ярцаатлаа инээсэн сууж байна. Мөр ингээ амар инээсэн тэгээд би ингээ гайхаад ингээд яасан чинь чи сая над руу ямар мессеж явуулсныг мэдчихэв үү гэх. Тэгээд би бүр амар хэлчихэд би тэрийг айгүйсэн санагдав. Бүр амар хэлчихэд тэгээд ингээ бүр яад юм бэлээ гэж бодсон юм шинж зүгээр шттэ гэх. Тэгээд яг хоо битэри анхны date тийм хөгжөлтөө ч юм уу инээдтэй маягаар танилцчихлаа. Одоо тэгээ бит хоёр 5 жилийн дараа ингээд сүү тавьчихсан сууж байна. Тэ. Тэр их уншчихчих гэсэн маш хөгжөлтэй байсан. Гэхдээ нэг асуулт надад заавал гарч ирээдсэн бэлээ. За. Тэр мессежигтэй зориу тгээ явуулчихгүй юу? Стив хүртэл яг дараа нь бас чи зориуд явуулсан уу гэдэг. Үгүй, тэр бол цэвэр алдаа байсан. Яагаад би одоо юу гэдэг эрэгтэй хүнд тий одоо талтайгаа эхэлж мэддэг чинь эсвэл эрэгтэйчүүд дандаа тэгж бодоод байна уу? Тий эрэгтэй хүмүүс тэгж бодож байгаа. За дараагийн бүлэг маань ямар ч байсан одоо Джорджтаунд ингээд амжилтаас сураад тий тэгээд бас ажилд ороход бас ярилцлага яаж өгөх үү те өөрийгөө яаж илэрхийлэх үү тэр нэг жижигэн small talk гэж яриадсан те хүмүүстэй яаж одоо network хийх үү тэрийг бол сурж бас зөндөө олон ярилцлагууд өгсөөр байгаад хамгийн одоо эцэст нь яг Америкт төр хүссэн ажилдаа бол орч чадсан байгаа те. Яг го энэ дээр болохоор одоо түрүүний яриадсан би сая жижиг зөвлөгөө гэсэн шүү дээ American Conference гэл тэр бүгдийг л би өөрөө хэрэгжүүлээд байгаа юм л та амхандаа одоо ингээ бүр би нуулгүй ярьдیں۔ бүр ингээ шпилтэй болцсон гэд те ингээ хүм болгонтой олж сайн нөө би Монголоос ирсэн гэл Монгол бол Орос хятадын гол байдаг гэд ингээ баг айгу амархан ингээл ярьсаар байгаа бүр цээжилсэн тийм тэгээд тэрийг ингээ хийж явсаар хагаад би өөрөө ч гэсэн бас айгу олон найз нөхдтэй олцсон байсан те ангиасаа Тийм тэгээд нэг уд чи ярих уу? Би одоо бүр ингээ чиний өмнөс шууд яриад байгаа чинь. Зүгээр шүү дээ. Чи яриар. Алиг нүлээ. Нөгөө chapter. За би энийг ярьчих дарааг ярьж. Sorry. Би бүр чамаа ингээл тасалж авах хэрэгтэй. Чи зохиогч юм байна. Нэр тийм билүү гэдэг. Чи илүү сайн яриад байгаа юм шүү.
Тэгээд яхаа ингээд тэргэж явсаар хагаад ингээд хүмүүс тодорхой хэмжээ таньдаг болсон. Тэгээ бас арай experienceд болсон байгаа шүү дээ. Өмнөх нөгөө ажил олж чадахгүй байснасаа. Тэгээд яхаа төгсгөөс өмнө ингээд би айгүй олон хүмүүсээс ингээд багш нар руугаа би ажил хэрэгтэй гэж ингээд явуулж исэн. Тэгээд явж исэн чинь Justin ингээд тэгээд яг үнэн хэлэхэд би Justinтай хамт ажилладаг байхгүй яг одоо. Тэгээд энэ chapter нэр нь Justin Time. Одоо монголоор бол яг энэ цаг одоо яг дүнгэж одоо орж ирлээ. Энэ мөчөд чинь. Тэгээд энэ маань болохоор Justin миний найз болоод ингээд хамт хичээл авч ясан залуу маань ярихгүй юу? Өөс манай ажил амар busy би бүр ингээд чадахгүй нэ. Ингээд тэгээд ярихт нь хүүе би ингээд ажил хайж байгаа штэ. Хэрвээ танаад ингээд хүн хэрэгтэй байгаа бол намайг аваач гэсэн маягаар ингээд санал болгоо. Тэгээд бид хоёрын тэр хайлт ярьсан 2 минут conversation намайг одоо Америкийн нэгэн улсад ажилд орох тийм боломж руу хөтлсөн байгаа. Тийм. Тэгээд энэ chapter дээр бол ерөнхийдөө би бас зөвхөн ажил олохоос гадна ажил олсны дараа ч гэсэн гадаад оюутнууд маань H1B visa lottery ингээд хийдэг байгаа. Яагаад тэгэхээр айгүй олон хүмүүс ажил олчдаг. Тийм, тэгээд хүн болгон байхгүй учраас үгүй хүн болгоныг авч болох чадахгүй учраас яг ингээд одоо жил болгон бас дахиад тоо гаргаад өгдөг. За, тэгээд ийм л хүмүүс тэдэн л хүмүүс ингээд ажил олох визтэй болно шүүгээ. Тэгээд тийм визаны тухай би ингээд тайлбар өгсөн. Бас л Америк хүмүүсээ л educate хийх гээд байгаа аахгүй юу одоо. Амархан биш ээ л гэдгийг харуулж байгаа. Зөвхөн. Тийм. Тэр энэ нөгөө H1B гэдгийг би энэ дээр жоохон тайлбарлчмаар байл та. Яг тэгэхээр би бас Америкт нөгөө Harvard-д сурсны дараа яг New York-д Bank of America-д Америкийн нэгэн банкд ажилд ороод яг H1B буюу ажлын тийм зөвшөөрөл олгодог виза авах хэрэгтэй болж таарсан. Тэгээд тэр нь харамсалтай нь юу болдог вэ гэхээр жил болгон 85,000 хүн тэр визийг авах одоо эрэхтэй. А харамсалтай тэгтэл 85,000 тийм одоо эрэхэд те 200,000-аас дээш хүн ингээд өргөдлөө гэдэг хэрэг. Тэгэхээр яах вэ гэхээр Америк тэргийн суглаа явуулаад атстаа авна, ацгүнд виз авч чадахгүй учраас Америкийг орох хэрэгтэй болж таардаг те. Тэгэхээр би тэр визэн чи одоо 2-3 ч ороо тэгээд бүгдэнд нь авч чадаагүй. Тэгээд Америкээс тэгээд нөгөө банк яах вэ тэгээд намаг Австралийнхаас албар руу ингээд нүүлгсэн байдгийн. Чамд их хайртай байж тээ. Тэгэхээр энэ юу хэлж байгаа нөхөр бас нөгөө бас билээд яг тэрүүгээр ер нь олон ингээд олон улсын оюутнууд те ингээд Америкт ажилд орох юм бол заавал энэ суглаагаар явдаг. Тэгээд бас яг үндэ тэр хүний бас аз энэ суглаан дээр бол яг гардаг л та те азтай байх уу юу өөр юу ч шалтгаалтгүй те. Бүгдээрээ. Тэгээ мэдээж компаниуд бас ерөнхийдөө бол ягаад ийм гадаад оюутнуудыг авах тийм сонирхол бага байдаг вэ гэхээр зардал өндөртэй. Хуйлж авах хэрэгтэй болно гэл тэгээл одоо виза тэгээс lottery гэл ингээл айгүй их юмнууд ингээд цааш нь үргэлжилдэг учраас бас ер нь бол хэцүү. Тэгээд энийг энэ чатрын гол шалтгаан нь бас ерөнхийдөө л хичнээн ажил олсон ч гэсэн бас цаашаа ахиал ингээд юмнууд гарч ирээд байгаа байхгүй юу тий. Тийм. Тэрийг бол ингээд харуулсан байгаа. За, дараагийн chapter. За, дараагийнх нь Happily Ever After буюу те одоо амар сайхантай жаргаж яа гэдэг үг те. Монголоор өстө лаг орчуулсан шүү. За, Стивен те Билли маань үргэхэд бас чи яг хэдэн жилийн дараа вэ? 2 жилийн дараа. 2 жилийн дараа те. 2 жилийн дараа тэр хоёр Диснейленд орсон байгаа маа те. Disneyland дараа Princess Diana. Яг л ажилд эхлээд 1 жил үерхэд 2 жил болсны дараа юм байна. За. Үерхэд 2 жил болж байгаа Disneyland-д ингээд амархаар явсан байдаг тий. Энэ дээр болохоор юу яадаг аахгүй юу? Эхний хэсэгт нь одоо Disneyland-д би юу гэж ярьдаг байх гэхээр мэдээж Steve-ийн хувьд болохоор энэ зүгээр part of одоо бага насны хан дурсамжийн нэг хэсэг байгаа. Тий. Миний хувьд болохоор dream come true болж байгаа аахгүй ягаад тэгэхээр Disneyland-ыг би үзэж өссөн тийм ээ. Тэрнгүүтээ яг ингээд өөрөө ирээд үзэхэд бол би тэрийг Стиви хас шал өөрөө хүлээж авч байгаа хгүй баруг уйлчих гал ямар гоё юм бэ гэл тээ. Ерөнхийдөө би өөрөө бас амар emotional хүн болохоор тэр үедээ нөө dramatic гэж жан. Тэгээд тэрийг бол ингээд харуулахыг хүссэн байгаа. Тэгээд тийм green card авдаг. Ногоон card нь ингээд одоо ирж ийна гэдэг мэдээлэл авдаг шүү дээ тээ. Тэгэхээр ногоон card авж ийна гэдэг чинь Америкт ингээд одоо оршин суух тээ одоо визнэ шалтгааллахгүйгээр эрэхтэй боллоо гэсэн үг шүү дээ. Тэгэхээр миний хувьд тэр нь бүр өөрөө амар удаан хүссэн. Одоо хүн болгоны л Америкт ажиллаж байгаа хүн болгоны л хүсэл ингээ биелж байгаа байхгүй юу?
Тийм. За тэгжээд л бас нэг муу мэдээд дуулдаг байгаа. Тэ? Тийм. Бүх юм сайхан боллоо. Ингээд сайхан болчих. Гэтэ энэ бүх үйл явдал мэдээж айгүй хурдан болоогүй л тэ. Би номон дээрээ бичсэн шиг мэдээж ер нь жил 2 жилийн зайтай. Тэгээ ерөнхийдөө миний бүх юм ингээд зүгширж байгаа юм шиг ингээд сэтгэл төрөл тэ. Сайхан ажилтай ногоон карттай найз сайн найз залуутай олчлаа гэж бийжсэн чинь манай ээж хаалганд орох болчихж байгаа байхгүй юу? Тийм тэр нь болохоор яг хуу тархины хоргу хавдартай гэдэг тийм мэдээг би сонсоод тэгээд одоо яаралтай Туркд эмчлүүлэхгүй Америкт эмчлүүлэхгүй гэдэг тэнгууд ингээд Туркийг сонгоо тэгээд яаралтай ингээд ээж дээр очих хэрэгтэй болж байгаа. Тэгээд ээж нь Стамбулд тэгээд хагалгаанд орсон байгаа тийм. Тийм. За тэгээд тэн дээр бас нэг сонирхолтой үйл явдал болсон байгаа. Жичгэн юм шиг мөртлөө яг хоо тэр нь бас зөрчилдөөнийг л харуулж байгаа хэсэг л тай. Тийм. Одоо өстө жинкнээсээ чи яар. За тэгэхээр тэр үйл явдал нь яг нөгөө ээж нь хаалганд орчоод ингээ гараад тий одоо тана дүү байгаа штэ тий. А дүү чинь эмгтэй дүү чинь бас байсан байгаа. Тэгээд хоёлоо байсан байгаа тий. Тэгэхээр яг энэ дээр ээж нь ээжигээ ингээ одоо яг мэдээж ээж чинь хоёр өхнөрөө ингээ тасруулж байгаа тий. Тэгжээд л яг хоо нөгөө ээж нь ингээд амкагийн талд юм жижигхан маргаан гардаг ч юм уу тэгэхэд нөгөө дүүгийн чин талд болдонд байн гордог байгаа тий. Тэгэхээр тэр нь яг чамд тийм одоо жоохон хүнд тусдаг тий. Нэг жижигхан нэг өгнөд ч гэсэн хөдлөлч гэсэн тэгэхээр тэрийг бол би ойлгоод байл л да. Яагаад гэх юм бол ээж мэдээж амка бол ээж чи хажууд байн гуйсан ээж чи асарч байсан тэр хоёр илүү нэг нэгээд мэддэг тий. За ингэсэн яг оо одоо жишээ нь ингээл яг би одоо яг энэ үйл явдал юу гаргадаг вэ гэхээр ингээл эйж дээрээ хажууд нь сахиад хонох гэжээс яг хагалгаанаас гарцсан байхад нь тэгсэн чи манай ээж өө юу ячи амкаг хонолч ёо гэдэгдэг байхгүй тэгээ би хөө би хонохчих чинь яасан гэдгсэн чинь яг оо амкагийн гар нь илүү зөөлх юм байгаамаа гэдэг. Тэгээд нэг талаасаа яг хөө манай дүү над дээр та ихтэй ойлгочаад дээ одоо юу гэдэг нь ээж гараа хуглахт нь би хажууд нь байсан би ясарсан тийм болохоор битгий ингээд амар имзэр хүлээж аваа гэдэг тийм богинохон үйл явдал гарч байгаа боловч тэр нь нэг талаасаа миний хувьд дотор хүндээ болохоор одоо юу гэдэг нь нэг талаасаа харамсах тийм сэтгэл төрүүлж байгаа байхгүй юу би ээжигээ асрах чадахгүй байна ч юм уу тийм ээ ягаа манай ээж надаар асруулахыг хүсэхгүй байгаа юм бэ гэдэг ч юм уу тийм жижигхэн юм зөрчилдөөн үүсэж байгаа хэсгийг гаргаж байгаа. Тийм. Аа за дараагийнх нь болохоо энэ чаптрын дараагийн бас гол үйл явдал нь юу вэ гэхээр ерөнхийдөө л би дүүтэйгээ модалсан чинь мэдээж яг ихч дүүнэр ингээл хамт ахаараа бас жоохон жижиг сажиг ингээдтэй шүү дээ. Тэгээд модалсан чинь манай ээж дүүг мань өмөрөөд би тэр сүл рүүгээ нөгөө хаалганд авсан ээжтэй. Жохон ам өрөж байгаа байхгүй. Тэгээд жохон мөрөөд ирхэнгүүт нь би нөгөө нэг хаалганд орсон болохоор одоо юм ярьж хамаагүй болохгүй тэгээд би ээжсээ надаа ингээд сүл одоо жохон одоо personal space боёо одоо юу хувийн зай өгөөч ээ гэдэг ээжээгээ тэгдэг байгаа. Гэсэн чинь манай ээж намайг ингээд харж яснаа чи чи айгүй Америк нөө үзсэн юм юу яриад байгаа ингээд тэгдэг байхгүй юу. Тэгээд нэг талаасаа тэр нь надад цохилт болж байгаа. Яагаад тэгэхээр би кино үзсэнш би Америкт амьдардаг хүн. Одоо 10 жил амьдарсан хүн чинь шал өөр хаа штэ. Тэгээд тэр үед би яг ингээд яг юу ойлгож байна гэхээр манай ээж болохоор намайг яг ингээд Америкт явахтаа байсан тэр охиноор л хараад байт юм байна. А тэгэхэд би хувь хүн талаасаа илүү айгүй хөөрчлөгцсөн байгаа байхгүй юу? А тэр нь одоо нэг талын гэрээсээ гэрийнхнаасаа арай жоохон өөр тал руу болоод хөвгчсөн ч юм уу тийм ээ арай Америкчад хөвгчсөн ч юм уу. Тэр зөрчилдөөнийг би энэ чаптер дээр бол гаргахыг одоо хичээсэн байгаа. Тэгээд миний бодлоор олон хүмүүс тэрийг бол ингээд ойлгосон юм шиг байлаа. За тэгэхээр яг энэ асуултаар те бас яг энэ үйл явдлаар ингээд бас ном маань ингээд өндөрлөдөг байгаа те. Тэгэхээр яг энэ номын нэр бол Almost American буюу те бараг л Америк гэсэн те. Бараг л Америк. Тэгэхээр бараг л Америк гэдэг маань яг үнэндээ бол одоо те хамгийн Америк өөрөө хамгийн Америк зүйл байж болох юм а гэж яг энэ ном төгсөж байгаа юм те. Тийм яг тэр зөрчилдөөний дараа бас яг намайг юу ингээд бүр яг тэр асуултыг тавиулдаг гэхээр манай Стивен намайг гэрлийгээ гуйдаг байгаа. Тийм тэгээ гэрлийгээ гуйхад нь би окей би Америк хүнтэй суух гэж байна. Би Америкт өөрөнгө гэсэн гэр бүлтэй олох гэж байгаа юм байна. Тэгэхээр би одоо нэг өсний бас би Америк юм уу эсвэл Монгол байх ёстой юм уу гэл ингээд айгүйх зөрчилдөөн гарч байгаа. Тэгээ нөгөө талаас би Биллигээд айгүй удаан энэ нэрээр явцсан. Тэнгүүд нөгөө Америкт хүмүүс гэрлэхээрээ нөгөө нөхрийнхээ last name-ийг авдаг шүү дээ. Огийг авахар би Billy Sasser гэ бүр ямар ч Монголын Монгол нэр маань ингээ байхгүй болчихж байгаа байхгүй.
Тэгээд тэр талаасаа би тэрэн дээр өөрөө ингээд шийдвэр гаргаад би биелий төвшин баяраараа л байх хэстэн байна. Ягаад гэвэл намайг цаасан дээр монгол хүн харсан ч юм ямаг монгол гэж мэдэх ёстой. Ягаад гэвэл би монгол хэдийгээр миний ирээдүй одоо Америк байл байж Америкт байж болох ч гэсэн би өөрөө монголоос ирсэн монгол хүн учраас гэдгийг одоо тэр хүлэн зөвшөөрч байгаа өөрийгөө ол тээ тэр тэрүүгээр дуусч байгаа. Тэгээ тэгэхээр энхүү тэгэхээр энэ ном маань яг Almost American by Bargal America гэсэн тэр том ялаараа бас дуустдаг байгаа. Тэгээ тэгэд ямар ч гэсэн энэ хүрээд энэ ном маань өндөрлөж байна. Тэгээд хамгийн эцэсн бас билет яг маш сонсогчтой бас хандаад бас юу гэж хэлмээр байна те. Тэгээ ерөнхийдөө бол надаас айгүй олон хүмүүс оо Монгол номоо орчуулаач гэсэн. Тэгээд ном маань хамгийн ойлгогдохоор энгийн хэлбрээр бичигдсэн учраас би орчуулахыг бол хүсээгүй. Учир нь би айгүй олон хүмүүсийг англи хэл сураасаа гэж хүсэж байна. Англи хэл сурсан сурахад чи Монголд ч байсан, Америкт ч байсан чамд оо амьдралд чинь өөрчлөлт гарна. Олон зүйлийг англи хэлээр сурах боломж маш их байна. Тэгхийн болохоор миний номыг хэрвээ англи хэлээр гээд уншчих англи хэлээр л гээд би авч уншихгүй байгаа бол заавал англи хэлээр нь уншаарай, англи хэлээ сайжруулаарай, боломжийг өөрөө өөртөө нээгээрэй. Хэрвээ та Америкт амьдардаг бол өөрийнхөө монгол гэдгээр бахархаарай. Тийм ээ, хэрвээ Америкт өссөн хүүхэд бол YouTube be proud of who you are, тийм ээ. Тэгээд өөрийгөө монгол гэдгээр ингээ бахархаж өөрөө хаанаас ирсэн гэдгээр бахархаа л гэдэг тийм мессежийг бол одоо өгөхийг маш их хүсэж байна. Тийм ингээд тийм намайг оруулж оролцуулсан маш их баярлалаа наагийн. Тэлгүй яг хуу тэгээд манай сонсогчд маань бас энэ подкаст ер нь бол ингээд нөгөө олон сонсогчдод тэр тухайн номыг өөрөө олж авч унших том сэдэл нь болдог байгаа. Тэгэхээр та бүхэн сонирхох юм бол энэ хүн номыг англи хэл дээр нь тий захиалаад Amazon-оос захиалаад уншиж болно аа тий. Оо Монголоос авах бол sorry чам кат хийлээ 9918863. Оо за ингэж бас реклам болчихлоо. Гэхдээ бол хүмүүс над руу мессеж өгчээд байхгүй Facebook хаанаас авах юм бэ гэх. За тэгэхээр Монголоос бас шууд авч уншиж бас болох юм байна. За тэгэхэд энэ хүрээд энэ ном маань ямар ч гэсэн өндөрлөж байна. Тэгэхэд энэ дугаараа бас өндөрлөхөөсөө өмнө ерөнхий ивент итгэвч Think Pharma эрүүл амьдралын хэв маягийг түгээцгээ эрүүл мэндэд чанарыг хэрхэмлэгч подкастын маань ерөнхий ивент итгэвч Think Pharma тамаш их баярлалаа. За тэгээ энэ хүрээд бас энэ дугаараа бас өндөрлөө. Тэгээд манай энэ хүү дугаарт та оролцсон зохиогч Билэтэ маш их баярлалаа. Чам зөндөөх баярлалаа. Айгу гоё яриа боллоо. Миний төсөөлж яснаас үнэхээр бас айгу гоё сэтгэлд хүрч чадлаа. Зөндөөх баярлалаа. За баярлалаа. За энхүү тэгээд дараагийн дугаар хүртэл